Тий. Гэхдээ үдсэн байсан гэж энэ бол одоо намайг доромжилж байгаа асуудал. Энэ төгжлийн одоо би нийтийн тээврийн асуудлыг ярих юм бол таад би хэлээ тий. Би гадаадад байж таа Канадад нэг хэсэг амьдарч байгаа хугацаанд бүтэн жил автобусаар явсан нэгдүгээр. За тэр гадаадаа болий. Би өөрөө энд Улаанбаатар хотод байхад автобусаар өөрөө шүү дээ дөнгөж гişүүн болоод явхаасаа өмнө ч гэсэн Чингэлтэй дээр сонгуулийнхаа үерч Blue Basket манай компани явдаг Чингэлтэй сонгогдсон төр. Тэрүүгээр явж исэн. А сонгуулиж гарч ирээд бараг гişүүдээс хамгийн анхныхан байх. Нийтийн тээврийн газрын даргатай уулзаад сонгуулийн үер ажиллаа би автобусны буудлаас эхэлнэ гэд хэлж исэн. За манай ээж бол нийтийн тээврийг үдэрдэх газар насаараа ажилласан. Би хүүхэд байхдаа автобусны жолооч нарын дунд өссөн юм баггүй. Тэгээ автобусны амьдрал мэддэг учраас хамгийн түрүүнд 9 сард гарч ирээд нийтийн тээврийн асуудал номер 1 юм байна гэхэд маш олон хүн гэсэн шүү дээ. Чи буруу харж байна. Түгжилч нийтийн тээврийнс болоод байгаа юм биш. Чи скватер буруу байна. Чи замаа бод, орц гарцаа бод, худалдаа үйлчлэгийг анхаар гэсэн баггүй. Тэгэхээр нийтийн тээврийн үйлчлэгийн асуудлыг өдөр шөнөгүй одоо өглөө босоод санаа зовоод орой унтахтаа санаа зовж байгаа хүн Монголд ч одоо баг энэ чиглэлээр би сайд гацараа байгаа үсттэй. Тэгэхээр би илүү их мэдээлэл авчихээн хүмүүс жолооч нартаа уулцсан, зорчигч нэгтгэл дээр нь очиж ажилласан уу, ажилласан хувийн компани дээр очсон. Автоудаар нь явж гин, явж гин, зогсоолуудаар нь явж гин, явж гин. Энэ ажил учраас одоо таа хөгжлийн банкны юмсаа ярилаа шүү дээ. Гинт бас шүүмжлэлсэн. Энэ одоо яригадаад байгаа хийж байгаа ажил чинь одоо ажил явж гин үг гэдгийг чинь өнөөдөр биш. Магадгүй хэдэн сарын дараа энэ ажлууд гарна. Энд чинь өдөр болгоныхаа маш их цагийг зарцуулж байгаа байхгүй юу? Жолоочийн сургалтын асуудал, жолоочийн цалин ус, маршрут чиглэл, энэ автобусны терминалуудыг яах вэ? Автобазыг яах вэ? Энд чинь бүгд өнөөдөр хүртэл одоо энэ сая 9 сард надыг томилгохоос өмнө энэ асуудлууд чинь нийтийн анхаарал дараагүй төрийн бодлого болоогүй хотын асуудал гэд орхигдсон байсан. Тэгэхээр энэ асуудлыг чинь автобусыг ойлгодгүй хүн ийм бодлого одоо гаргаад таад энэ бодлогыг яриад байгаа чинь 9 сараас өмнө энэ асуудал нийгмийн төрийн одоо бодлогын төвд орж ирээгүй шүү дээ. Тэгэхээр ингээ автобус нь сууж үдсэн үү гэдэг чинь зүгээр л нэг тийм хувь хүнлүү чиглэлсээр автобусныг сууж үдсэн тэр хүмүүс өнөөдөр тэгвэл тэр олон сууж ирсэн дараг цэрэг одоо иргэд байлаа гэж утгад. Гэхдээ тэрийг чиг шинжилсэн хаана байгаа юм бэ? За автобус нь сууснаар асуудлыг ойлгож шинжилт юм бол энэ чинь 100 мянгаараад автобуснаас сууж байгаа хүмүүс байгаа. За дараг нь дараа суудгүй байх гэж байна. Автобусны асуудлыг биш үү, тэгээ нийтийн тээврийн асуудлыг үйлчлэх сайжруулдаг тохиолдол хотын өвчлөлийн асуудал, төгжл буруулах дараагийн ямар ч асуудлууд байхгүй. Энийг бол бодлогын төвшөнд оруулж ирж би ярьж байгаа учраас нийтийн тээврийн асуудал өнөөдөр анхааралд орж ийн, ажлууд нь эхэлж ийн, явж ийн, эхнээсээ бас нэг сайжрах юм хотын удирдлагатайгаа хамтраад сумын төр энэ чиглэл нэлээд хамтарч ажиллаж байгаа. Ерөнхий сайд энэ бол маш чухал төрийн бодлогын засгийн газрын анхаарах асуудал юм байна. Нийтийн тээврийн асуудлыг энэ 2023 онд багтаагаад шин төвшөнд гаргаагц л байна. Тэгэхээр энэ чиглэлээр нь ажиллаж байна. Тэгээ маш их зүйл энэ телевизийн экранд гарахгүй, энэ сайт яриа мэрэгэрч явахгүй, баг ярьж их ажиллаа гэдэг зарчмыг чи хийхгүй бол уулзалтын цаг, энэ хүмүүстэй ажиллах цаг чинь байхгүй. Тэр зогсоол дээр би нэг очиод зогсоол дээр яваад зогсоолууд дээр яваа ажиллаж байгаас гадна өөрийнхөө сонгогдсон тойрог дүүрэгтээ би одоо 17 автобусны зогсоолыг барьж дуусгаад явж байна. Энийгтээ уржин жилээс хийж хэлсэн ажил واخгүй. Тэгэхээр энэ автобуснаас сууж үзээд ойлгох хэрэг тэр дээвүүг одоо надаас автобусны талаар хүмүүс юм асуугүй. Гэхдээ одоо надаас илүү мэдж байгаа хүмүүстэй бол би мэтгэлцэхэд бэлэн байна. Одоо энэ Улаанбаатар хотын автобус нь ямар юм хин хаан дуусж байгаа автобус нь аль нь сарампай юм. Манай одоо дээвүүгээ 400 одоо автобус 2000 онд орж ирсэн. Энэ одоо 100-аад үлдсэн үйлчлэгэнд явж байна. Ороод яваад сууж үзлээ. 9 онд намайг гişүүн байхад л анх авсан юм. Тэгэхэд эн чинь тэтгүрээр бол тэтгүрт гарах болсон ч гэсэн одоо ингээд шиж сольж чадахгүй учраас бид явуулаад байгаа. А тэн дотор суугаа харахад бод мэдээж хүүтэн цантцсан. Тэгээ би тэн дотор явж явах хүртэл одоо зорчигч одоо охин маань тэгж штэ. Аха одоо намайг танихгүй. Би ч өөрөө урагшаа нөгөө хараа суудсан учраас надаас асууж байгаа. Аха аль зогсоол дээр бууж ирэв. Би ч ингээд харах гэж оролцсон зогсоод аварч харахгүй л байгаа хгүй бас. Тэгэхээр шинтэн ороо суухаар яаж ийм нөхөр тэнд одоо нэг дууны сайхан дуунууд явж ийн маршрут чиглэлүүд нь одоо ирж явна гэж хэлж ийн. А хүмүүсийн сэтгэл ханамж бол өндөр байна. А бидний дараагийн бодлого бол автобусныхаа чанар сайжруулна. Үнийн ч гэсэн гайгүй бас байлгах чиглэлд нь явна. Одоо тэгэхээр энэ ажлуудыг хийгээд ирэхээр бас санаа зовоосон дахиад асуудлууд байгаа шүү дээ. Автобусныхаа төлбөрийг одоо 500 төгрөг байж байгаад энэ байдлыг одоо яах вэ? Жолоочдынхаа цалин үлсийг нэмж чадахгүй байна. Чи парк шинжилгээ хийж чадахгүй. Гэхдээ тэрийг одоо өнөөдөр ярих юм байхгүй. Эхлээд ажлын хэсэг дуусах тийм. Тэгэхгүй болохоор одоо ингэ юм ярихаар нэмэх гэж байна. Татвар нэмэх гэж байна. Болио ард түмэн амьдрал хэцүү байхад юм бодлохгүй болох юм гэж байна. Тэгээд ерэн зүгээр юм попорсон хүн буруутах гэсэн. Одоо баг скватер сайд болсон цагаас төгжрөл бий болсон юм шиг юм яриад нь шүү дээ. Энэ төгжрлийн бодлогыг чинь гаргаад бодлогын сайд гэдэг бол замын хөдөлгөөний зохицуулах диспетчер биш. Гэхдээ одоо олимпийн гудам зайсан чигийн урсгал гэдэг юм би иймэрхүү юмруудад орж байгаа. Дараа дараа чи хэдэн уулзруудыг төлөвлөөд явж гин. Гэхдээ сайнтай муутай юм байна. Аль болох нэг харж агаад
100% одоо сайхан болчих шийдлүүд бага байгаа хөөхгүй. Нэг 70-80% та гайгүй гэвэл тэр шийдлийг сонгож аваад хэрэгжүүлээ л гэж. Төгжрөл бууруулах гэдгийг бид нэр хүн болгон яаж ойлгож байгаа юм бэ? Төгжрлийн сан хэлж штт миний хараа төвлөрсөн харуулах бодлого гэж явьж байгаа. Төгжрөл буурахаар нэг 400 өдөр оо ийм их мөнгө зарцуулчихлаа төгжрөлд байгаа буурахгүй юм. Тэ чин биэлж штт. Төгжрөл бууруулахаар хүн болгон зарим нь янз янз зар. Одоо сургууль цэцэрлэгийг төгжрөл бууруулсаар оруулчихж байгаа хөөхгүй. Өдөө сургууль цэцэрлэг нөлөөлж байгаа нь үнэн л дээ. Гэхдээ яг төгжрөл бууруулахыг зорилготой тэр ажил биш шүү дээ сургууль цэцэрлэг. Сургууль цэцэрлэг чинь хүртээм чанар юм хийгээд явж байгаа. Гэхдээ энэ мөнгө чинь өөрөө бос төгжрөл дээр оруулчихвал тэндээ тэдний салбар дээр ч бас бичигдэж байгаа шүү дээ. А газар чөлөөлт байж гэн. Энд чинь яг төгжрөл бууруулахтай яг шууд холбоотой байгуул бас хэцүү. Газар чөлөөлж замаа байрн ч гэдэг юм. Тэгэхээр төгжрөл бууруулалтаа над дээр тавигдсан гэдэг ачаа ямар өчртэй юм бэ гэхээр засгийн газар энэ автобусны парк шинчилгээ ажлыг ингээд өндөр хэмжээнд явуулахын тулд ингээд тавьчихсан мөнгө энэ дээр өөр зорилттой төгжрөлийн олон салбарт ажиллахгүй засгийн газар бодлого ихтэй энэ 23-4 он гээд явна. А тэгээ энэ шийдвэрийг хэрэгжүүлэхэд мэдээж хэрэг сайд өөрөөр хэрэгжүүлэхгүй тэг нийслэлийн засаг даргач өөрөө бас тэг. Одоо бол яг улсын төсөв тус сууснаар бол 457 автобус гээд тэр нь цахилгаан автобусууд зогтсон байсан. Тэгэхээр сая хот төсвөө тануулаад нөхөж чадахгүй болсон учраас миний одоо тавьж байгаа зорилт бол тэгэл тэрнээс одоо хамаагүй илүү яагаад тэгэхээр 100% шинчлэх гэж бид зорилттой тавьчихсан. Тэгэхээр ямар ч бас нэг 700-аас дээш автобус авах шаардлагатай болж байгаа. Тэгэд тий. А энэ жилдээ авна гэхээр харин ирэх жил бас үргэлжлэх юм байгаа. Энэ жилдээ гэхдээ ерөнхий сайд 23 оны 9-р сарын 1 гэхэд энэ парк шинжилтийн ажлын гол хэсгийг дуусгасан байх үүрэг өгсөн. Тэгээ энэ асуудал дээр бол би анхаарч байгаа. Гэхдээ эн чинь манад бол хамгийн олон хэцүү юм байдаг нь нөгөө тээвэрлэлт, гэрээ, олон нас сонирхол, эсэргүүцэн, шүүмжлэл гээл ингээл бол бид нар чинь Улаанбаатар хотын ямыг бүгд нийлж 420 төрмийг төгжрөл зарцууллаа гэж хэлэнгүүтээ Улаанбаатар хотын төсөв бүхэлдээ байхгүй болсон шүү дээ одоо. Яг тэрэн шиг нэг ийм юм болдог байхгүй. Эхлээд батлагдаж яваад болж ийл гэж итэл шүүмжлэл. Тэгээд олон нийтийн санаа бодлыг зөвхөн үнэлэх юм бол төгжрөлийн олон арга хэмжээ хэрэгжиж чадахгүй. Гэхдээ тэрийг би одоо өөрөө би яг худалдаж авах гэж байгаа асуудал бол биш. А би сая хэлсэн шүү дээ 700-аас доошгүй гэж байна шүү дээ. Шаардлага бол 800 авахчлаа гэсэн бодол бол байгаа. А энийг болохоор яагаад гэхээр урд нь төлбөснөөс яагаад нэмэгдүүлж байгаа юм гэхээр хотын өмнө авахчсан төсөвчөнд багасаад тэгээ хот чи 224-ийг одоо оруулж ирж байна шүү дээ энэ бол. Тэгэхээр өмнө нь авсан автобусууд байгаа. А тэгэхээр би нэг ямар ч зүйл төсвийн өөрөө 800 оруулчих юм бол нэг 1200 руу дөхөх 100% парк шинжилгээ хийх болцоо болж байна.